Байна уу? Байна уу? Байна, байна. Би цагийн дараа залхаа. Аа, за. Наач одоо гар уцгий болчих юм уу? Эсвэл цаг зүгөөд байна. Айл айл нь гэж хэлж болно уу? Цэн дээрх бүх үйлдэл хийх боломжтой ухаалаг цаглах юм уу? Наач та хаана зочин? Би саяхан энэ ноутбук-ийг писем болгосон авсан чинь дэлгэнд нь өчлөө. За, тэгвэл ноутбук гавуул цагт очих юм тийм. PC мод анхны алхам ноутбукны бидэгтэй худалдаа эхэллээ.